Өнөөдрийнхөө дугаараар бид хорт хавдрын эсрэг үйлчилгээтэй нэгэн шинэ тэжээлийн талаар дэлгэрэнгүй ярих болно. За миний хувьд болохоор бидний эрүүл мэндийг дэмжихийн тулд ямар хүнсийг сонгодог вэ гэдэг талаар ярих болно. За бас гидсний ашигтай бичил биетүүдийг нэмэгдүүлдэг нэгэн хоол хүнсний талаар сонгож ярилцсан. Мөн эцэст нь нойроо хэрхэн сайжруулах вэ гэж бодож байгаа хүмүүс байх юм бол энэ дугаарыг бас сонсоорой. За ингээд дугаараа хүлээн авч сонсноо. Сайн бацхан уу? Шимтээ яриа подкастын дараагийн дугаар маань бэлэн боллоо. Өнөөдөр номоо бид хоёр та нартаа өөрсдийнхөө гэр бүлд хэрэглэдэг хоёр хүнсийг танилцуулахаар тохирсон байгаа. Сайн уу номоо? Сайн уу? Танд болон сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Сонь сайхан юу байна? Надаар тайван байна да. Би тэгэхэд амралтаа сайхан өнгөрүүлээд байж гин. За хоёулаа шууд дугаартаа оръё те. Тэгэхээр өнөөдөр бид хоёр гэртээ сонгож хэрэгэлдэг хүнсний талаар ярих хэрэгтэй байгаа. Тэгэхээр би сүүлийн үед бас түлхүү дэлгүүр орохдоо сонгоод байгаа нэгэн жимсийг танилцуулъя гэж бодож байна. Монголд гэлгүй ер нь дэлхийд даяар маш өргөн олддог те тархацтай байдаг жимс болох киви байгаа. За кивиг бол бид нар нөгөө витамин С-ийн агуулмж өндөртэй, за утган хаталтанд тустай гэдэг талаар нь илүү сайн мэдэх бах тий. Гэхдээ сүүлийн үед болохоор бас хүний нойронд айгүй сайнаар нөлөөлдөг гэсэн судалгаа гарч байгаа юм билээ. Тэгээд яаж хүний нойронд нөлөөлдөг вэ гэдгийг тайлбарлах юм бол нойр хүрээд унтах хүртэл бидний одоо энэ үйл явцыг дэмждэг юм 3 бодис байгаа тий. Мелатонин буюу нойрны даавар байгаа, серотонин буюу одоо тархины мэдээлэл дамжуулагч нейротрансмиттер байгаа. За тэгээд триптофан гэдэг одоо уурга буюу амин үл орлогдох амин хүчил байгаа тий. Энэ 3 бодис маань биднийг илүү юм чанартай, сайн унтахад нөлөөлд юм байна. Тэгэхээр энэ 3 бодисыг гурвуулангийн одоо агуулсан гэх юм уу? Энэ хүнс болохоор кивиг болж таарж байгаа юм. За бүр дэлгэрүүлээд ярих юм бол триптофан агуулдаг гэж байгаа байхгүй киви. Тэгэхээр триптофан гэдэг маань уурга те тэр дундаа үл орлогдох амин хүчил. Амин хүчил гэдэг маань юу хэлж байгаа вэ гэхээр уургийг бүрдүүлж байгаа зүйл. Тэгэхээр бидний бие болохоор тодорхой хэмжээнд амин хүчлүүдийг нийлэгжүүлдэг. Гэхдээ зарим амин хүчлүүдийг нийлэгжүүлж чадахгүй буюу заавал хоол хүнсээрээ дамжуулж авах шаардлагатай байдаг. Тэрийг нь болохоор бид нар үл орлогдох амин хүчил гэж байгаа. Тэгэхээр энэ триптофан гэдэг маань үл орлогдох амин хүчил байгаа. Кивинд болохоор триптофан агуулгдсан байна гэдэг маань ямар утгатай вэ гэхээр дараагийн нөгөө нейротрансмиттер буюу серотонины одоо нийлэгжилтийг дэмжиж өгдөг буюу одоо үндсэн түүхийн эдэн болдог гэсэн. Тэгэхээр триптофаноор баялаг хоол хүнсийг идэх юм бол серотонин ялгарна гэсэн. За серотонин бид ингээд сайн ялгарх юм бол цаашлаад яадаг вэ гэхээр мелатонин буюу одоо бидний нөгөө сайн мэддэг нойрны даавар маань илүү сайн бид нийлэгжиж өгөх энэ боломжийг нь хангадаг. Тэгээ одоо мелатонин бол ингээд хүнд орой болохоор те байгалийн хэмнэлийн цагаар дамжуулаад хүний бие тодорхой хэмжээгээр ялгардаг те ялгарлыг бүр илүү сайн дэмжиж өгдөг нь бас киви болж байгаа байхгүй юу? Нөгөө талдаа серотонин яаж нөлөөлж байгаа вэ гэхээр хэрвээ бид нар ингээ орой болох үед ингээ жоохон түгшсэн эсвэл сэтгэл санаа тайван биш байх юм бол бас унтахад жоохон хэцүү байдаг те. Тэгэхээр серотонин гэдэг бол нөгөө тархинд мэдээллийг дамжуулж байгаа нейротрансмиттер байгаа. Тэгэхээр энэ нь бидний биед ямар нөлөөлөл үзүүлдэг вэ гэхээр тайвшруулна, сэтгэл санааг ингээд доктортой болгоно, стрессийг бууруулах юм амгалан тайван мэдрэмжийг өгөх юм үүрэгтэй байдаг. Тэгэхээр энийг одоо илүү ялгарлыг нь дэмжиж өгчвөр бид нар ингээд тайвшаад илүү сайн унтах боломжтой болно гэж байгаа. Тэр кивиг судалгаагаар аваад үзэх юм бол кивинд яг хөө серотонин бол маш бага хэмжээгээр буюу 5.8 микрограммаар агуулгддаг юм билээ. Мелатонин гэд ярьсан чинь надад нэг юм санаанд орлоо. Манай энд байдаг найзын хүүхдүүд нь сайн унтахгүй байна гэд надаас би мелатонин өгчих юм бол яах болоо гэд асууж исэн байхгүй юу. Тэгээ мелатониныг бэлтэмлэр Америкаас одоо эмчийн бичгүүгээр авч болдог юм шиг байна. Тэгээд Америкаас мелатонин авцсан байгаа хүүхдүүдтэй өгч байгаа гэдэг чинь тэгээ би бэлнээр шууд ингэж нэмэлтээр мелатонин өгөөд дэмий шүү. Ялангуяа
бага насны хүүхдүүд мелатонин өгөх юм бол өсвөр насны үед сөрөг шинж тэмдэг нь гарч ирдгээ, битгий өгөөрэй гэдэгжсэн баггүй. Тэгсэн чи сүүлд бэдхэд бас нэг garden party болоод нэлээд хэдэн хүмүүс цуглаад хамтдаа байжсэн чи манай нөгөө найз нэг жижигхэн ийм галгар ууттай юм дамжуулаад байна. Тэг би юу та хоёр хоорондоо юу сонин нөгөө айгүй эвгүй харагдахгүй пил юм шиг та хоёр хоорондоо юу дамжуулаад байна гэсэн чи яана зулаа манай хүүхдээс унтдаггүй би тэгээд нөгөө найзаас би мелатонин асуусан маа гэсэн манай нөгөө найз бас тэгсэн авч идэв. Тэгээд уул нь бол мелатонин хүний өнчин тархинаас цаанаасаа ялгардаг. Тэгээд яг тэр ялгардаг таата үе нь бол тас харанхуй байх үед би үүсч ялгардаг тий. Тэгэхээр болж өгвөл хүүхдүүдтэй гаднаас нь эм маягаар биш тий, бэлтгэл маягаар биш. Харин яг чиний хэлж байгаа шиг кивигээр ч юм уу гоё хүнсээрээ дэмжиж серотонин сайн байх юм бол түүн дээр нэмэгдээ мелатонин үүснэ гэдэг утгаар нь тэгээд дээрэс нь нөгөө унтах өрөөг нь маш сайн харанхуй ийм орчин бүрдүүлээд өгөх юм бол мелатонин аяндаа сайн үүсэх хэвээр. Тэгээд сэдвээсээ халиад явчихлаа sorry. Тийм яг үнэ одоо ингээд эми сантер турахаар бас мелатонин яг ингээд нөгөө бэлтгэл хэлбэрээр айгу байж байдаг тий. Тэгээ бага насны одоо хүний биеч чинь одоо ямарваа нэг юм дасал болохтой айгу сайн ялангуяа ингээд ажиллаа хийх гэж байгаа үед нь гаднаас өөрийнх нь ажлыг орж ирээ хийж өгөөд авах юм байгаад ах юм бол тэр чинь ингээд би нэгэн төрлийн залхууралд орчиж чинь гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр байнгын юмыг нөгөө механикаар биш өөрийнх нь нөгөө чадварыг ингээд сайжруулах байдлаар дэмжиж өгөх нь урт хугацаанд эрүүл мэндэд айгүй сайн байдаг тий. Тэгэхээр яг бэлэн юмыг ингээд гарахаар амархан юм шиг санагдаад тий. За яа энийг хэрэглэчихье гэд. Гэхдээ яг суураа сайн тавиад бусад нөгөө тийм glamorous энгийн аргаар өөрийгөө дэмжих юм бол илүү сайн. Яг үнэ. Тийм кивитэй холбоотой судалгааны сүүл үед айгүй хийгдэж байгаа юм байлээ. Тэгээ би энэ сэдвийг ярихдаа бас ингээд бид хоёр бэлддэг те судалгааны ажлууд айгүй уншиж үздэг. Тэгээ явж байхад айгүй сонирхолтой судалгаанууд байсан. Энэ болохоор 2023 онд Nutrients гэж сэтгүүл дээр хэвлэгдсэн судалгаа байгаа байхгүй юу? Тэгээд тамирчид дээр хийсэн яг хүнийх нь тоол тийм их биш 15 ийм мэрэгжлийн одоо гүйдэг ийм тамирчин дээр хийгдсэн судалгаа байна. Тэгээ энэ судалгаагаар болохоор тамирчдад 4-7 хоногийн турш орой хоолны дараа унтахаас 1 цагийн өмнө 2 ширхэг ийм шинхэн киви идүүлсэн юм байна. Тэгээд ингээ ажиглаад үзэхэд киви идсний дараа хүмүүсийн шөнийн нойрны урт 40 минутаар нэмэгдсэн гинэ. Тэгээд нойрны одоо чанар гэж байдаг шүү дээ тий. Энэ нь болохоор 9% нэмэгдээд тэгээд шүн олон ингээд сэрдэг байсан хүмүүсийн одоо тэр сэрэх давтамж нь буурж исэн ийм сайн үзүүлэлт гарсан юм лээ. Тэгээд ер нь ингээд кивиг нойртой холбож судалсан судалгаануудын дийлэн үр дүнгууд нь дандаа нойрны чанарт сайнаар нөлөөлж, нойрны хугацаа уртсаж гин. За тэгээд зарим хүмүүс нөгөө орондоо орчоол ингээд нойр нь хүрхгүй ингээд хөлбрүүл байдаг тий. Тэгээд тэрний хугацаанд ч гэсэн богиносж гин гэсэн ийм сонирхолтой судалгаанууд гарч байгаа юм билээ. Тэгвэл киви сайн авч идчихэй байц. За таны хувьд ямар хүнсийг сонгосон байгаа вэ? Ёстой гоё жимс сонгосон байна. Гарын дор олдоц сайтай. Тэгээд витамин С-тэй. Чиний ярианаас би дараагийн удаа дэлгүүр явахдаа кивигээ ахиухан авъя гэсэн бодол төрлөө. Миний хувьд сонгосон хүнс гэх юм бол кефир байгаа. Яагаад тэгэхээр гидсний бичил биетүүдийг тэтгэж тоо толгойг нь олон байлгахын тулд кефир ууж явах юм бол маш сайн. Тэр утгаар нь би хүмүүст кефирийн талаар танилцуулъя гэж бодсон. Яагаад гэвэл кефир бүрж байгаа талаараа би стори оруулахаар энэ яг юу вэ? Хаанаас яаж гаргаж авдаг юм бэ? Яг юу юм бэ гэсэн асуулт маш ирж исэн учраас бас шинэлэг гэдэг талаас нь бодоод кефирийн талаар ярихаар бэлдсэн байгаа. Тэгэхээр би анх яаж кефиртэй танилцсан бэ гэвэл манай эгч нар хоорондоо нэг юм жижиг юм нэгэндээ өгөлцөж авалцаад өдөр болгоно жижигхэн аяганд юм тараг шиг юм бүрээд идэг байсан. Би нэг тооддгүй нэг сонирхдаггүй байсан. Тэр нь одоо ботход кефир байсан юм байлээ. Тэгээд би нөгөө арьсан дээгүр тууралт гардаг учраас
арьстай холбоотой мэдээлэл, ном их унших дуртай. Тэгээд номын санд ороод ном ингээ хайжсэн чинь Good Skin Solution гэдэг ном байсан. Тэгээд би сонирхоод за энэ номыг аваад уншия гэд аваад уншсан чинь тэр номын зохиогч нь Shan Nix Jones гэдэг эмэгтэй том корпорацид ажилладаг байж байгаа. За ер нь хөдөө очиж амьдраа гэд Англид ирээд энэ Америк эмэгтэй байсан баха. Америк лөө Канада лөө тэр хоёрын нэг. Англид ирээд хүнтэй танилцаад тэгээ бүр хөдөөний хүнтэй танилцаад ямаатай фермтэй хүнтэй танилцаад гоё яг амьдрал нь цэцгэлээд эхэлжсэн чинь тэр шинээр суусан нөхөр нь MRSA гэдэг бактерийн халдвар аваад тэгээд тэр халдвар авсан чинь шархлаа нь идэхгүй бүр ингээд асуудал бүр хүндэрсэн байлээ. Тэгээд тэр эмэгтэй доктор гадраас нь дотроос нь гэдэг нь кефирээ уулгаад тэгээд бас кефир оролцсон ийм молтонд нь ингээд оролцуулаад тэгээд нөхрөө ямар ч гэсэн эдгээгээд авсан билээ. Тэгээд тэрэн дээрээ үндэслээд нөгөө ямааныхаа сүүгээр кефир бүрдэг болоод тэгээд кефирийн бизнес эхлүүлээд тэгсэн чинь тэр кефирийн бизнес нь маш амжилттай болоод сүүлдээ бүр захиалгаа дийлэхгүй болтлоо ингээд явсан билээ. Тэгээд би тэр номыг уншичаад нэрээ кефир авъя да гэд. Тэгээд яг тэр эмэгтэйгийн бизнесийн вебсайтыг нь ороод үзсэн. Та нар ч гэсэн ороод үзээрэй хэрвээ англид байдаг хүмүүс байгаа бол Chuckling Goats гэдэг нэртэй. Инээмтгий ямаа гэх юм уу та тийм нэртэй. Тэгээд энэ гэхдээ нэлээд үнэтэй байсан. Би яг 4 шил кефир захиалаад авъя гэхээр 50 паунд байсан баха. Дэлгүүрийн кефирнээс нэлээд үнэтэй. Гэхдээ маш сайн чанарын кефир хийдэг. Одоо дэлгүүрийн кефирийг ингээд авахар зүгээр нэг юм нэлээд юм шингэн тарах шиг байдаг. Эдний Chuckling Goats-ийн өөрснийх нь кефир болохоор ингээд тагийг нь авангууд нөгөө шууд газтай ундаа шиг шууд ингэж сагдаг. Тэгээд үнэр мөнөр нь айгу гоё гэд би видео интернет айгуусаа үзсэн байхгүй. Тэгээд өөрснөө бас судалгаа нэг их сургуультай хамтраад судалгаа хийгээд хэдэн төрлийн одоо бичил битүүд агуулгадж байгааг нь судалж гаргаад ингээ хамтарч дандаа нөгөө нэг дээжийг нь явуулж ингэж шалгуулдаг айгу сайн тийм компани үүсгэсэн билээ. Тэгээд би кефир авахнасаа ингээ бодож байгаа. Манай энэ ойролцоо нэг эрүүл мэндийн дэлгүүр байдаг байсан ч харамсалтай нь хаагдчихсан. Уул нь тэнд кефирийн хөрөнгө гээд харагдчихсэн өмнө. Би яг авч бүрээгүй байсан болохоос ш. Тэгээд орхицсон байжээс дэлгүүрээс кефир аваад уучдаг. Ерөөсө бэлэн кефир айгүйх байгаа. Тэгсэн чинь нэг орой би кино үзэх гээд нөхөртөөгөө явцсан байсан чи манай найз мессеж бичээд би үүдэн дээр ч ирсэн байна хаалга тайлаараа гэхгүй. Гэрт байхгүй штэ гэсэн чи за тэгвэл үүдэн дээр чи нэг юм үлдээчээ гэд тортой юм үлдээлээ гэд. За гэд ирсэн чинь тэр нь юу байсан бэ гэхээр 2 шилтэй юм бүрсэн шинээр бүрсэн кефир. Тэгээ 2 жижигхэн шилтэй кефирний хөрөнгө гэд 2 жижигхэн юм. Тэгээ бас нөгөө кефирээ оролцуулаад ийм гоё хоол хийчихсэн. Тэрийгэ үлдээсэн байсан. Тэгээд надад тайлбарлахдаа өөрөө ийм кефир бүрдэг воркшопт явсан билээ. Тэгээд тэр найз маань хөхний хорд хавдар тусаад эмчилгээнд бүх төрлийн эмчилгээ хийлгээд бүрэн идэгсэн баггүй юу. Бүрэн идэгснээсээ хойш иймэрхүү одоо functional food гэж нэрлэж байгаа одоо яг эрүүл мэндийг дэмжих зорилготой хоол маш их сонирхдог болсон. Тэрнийхээ талаар надад бас хуваалцдаг ингэдэм байж тээ тэгдэм байж тээ гэдэг аяг хуваалцдаг болсон. Тэгээд тэрний нэг нь энэ кефир тэгээд гидснийхээ ашигтай бичил битүүдийг дэмжих зорилгоор кефирийн ийм воркшопт яваад кефир бүрээд ихсэн чинь илүү гараад тэр чи үржээд ингээд томсоод олон болоод идэм бэ хөрөнгө. Тэгээд би тэр хөрөнгийг нь авчгаад би тэгэхэд яг ойрхон ишээ бас хөдөө хүүхдийн амралт таарад явах үе таарчаад за одоо энэ хөрөнгөө яадаг юм блэ гэд бодож ирсэн. За ер нь аваад явчих гайгүй бах гэж. Тэгээ шилэнд хийгээд нөгөө хөрөнгөө аваад явахгүй юу. Тэгээд хөдөө очингуудаа нөгөө зааварчилгааныхын дагуу тэр хөрөнгө гээд байгаа тэр юм нь болохоор юм яг цэцэгт байцааг хэд дахин жижигрүүлээд багсчихсан юм шиг. Тэгээ бариад үзэхээр юм нэг спонжи
юу гэх юм тийм нялцгаа дуу тэгээд тийм эрзэн чихэр шиг тийм сони юм байд юм байна. Хөрөнгө тэгээд тэр жижигхэн юмнуудаа шилэн айганд хийгээд дээрэс нь нэг ойролцоогоор 300 мл органик сүү хийгээд ингээд тавьчихаар тэгээд маргааш нь кефир бүрэлдэждэг. Айгүй амар юм байлээ. Бүрхэд. Тэгээд гол нь тэр хөрөнгөө зөв арчлах хэрэгтэй юм байлээ. Би тэгээд ийм төмөр ийм шүүгчээр шүүжсэн чинь сторинд фейсбુકний сторинд хүмүүс орж ирээд төмөр хөргөж болдгоо шүү. Металл биш. Дандаа модон халбах сэрээ, модон шүүгч ашигладаг гинэ. Тэгээд бас даавуугаар шүүдээ шүү гэд хэлж өгсөн. Тэгээд би нөгөө сэрээ мэрээ металл сэрээ ашиглахаа болоод модон сэрээгээр хутгаад тэгээд кефир бүрдэг болсон. Тэгээд бүрхэд ер нь бол айгүй амархан. Ерөөсөө сүү нэмээд орхилоо. Дундуур нь ганц 2 удаа хутгана. Тэгэл кефир бүрэлдсэн байна. Кефирээ яагаад бид уух хэрэгтэй юм бэ гэхээр тэр бидний биед байгаа ашигтай бичил битүүд ихэд тоог нь нэмхийн тулд тэгээд энэ бичил битүүдтэй холбоотой одоо судалгаанууд маш их шинээр нэмэгдэж байгаа, хийгдэж байгаа. Тэгээд хүний эрүүл мэнд гэдэг энэ зүйл ердөөсөө бидний биед байгаа бичил битүүдийн тэнцвэртэй байдалтай шууд холбоотой байдаг. Гидсний бичил бит, сурмуус, арьсан дээр байгаа бичил бит, бэлэг эрхтэн за тэгээд хамгийн ихэнх хэмжээтэй хэмжээ нь бол бүдүүн гидсэнд байдаг. Тэгээд энэ кефир ямар үйлчлэгээ үзүүлдэг вэ гэхээр сайн төрлийн одоо бичил битүүдийн тоо толгойг нь олон байхад тусалдаг. Зарим төрлийн энэ пробиотиктой хүнсийг хэрэглэхээр тийм сайн сууж өгөхгүй одоо өөрөөр хэлбэл дамжаад цааш нь нэлээ ингээ гараа авчдаг юм л да тухайн үедээ богино хугацаанд үйлчлээд тэгээ бид сайн сууж өгөхгүйгээр кефирэн дээр хийсэн судалгааг хараад үзэхээр зарим төрлийн бичил битүүд нь гидсэнд маш сайн сууж өгдөг. Одоо цааш нь шууд өтгнөөр гадагшлахгүйгээр зарим хэсэг нь ингээд суугаад үлдчихдэг юм байна. Тэр утгаар нь би кефир сонирхоод ингээд юу яагаад байгаа уугаад байгаа. Танай гэр бүл хэр зэрэг хэрэгэлдэг вэ кефирийг? Манай гэр бүлийн тухайд одоо яг нэг ингээ хөрөнгөө өөрсдөө гаргаж аваад өдөр тутамдаа бол хэрэгэлдэггүй. Гэхдээ хоол хүнсэндээ нэвтрүүлэхийг хичээгээд байгаа. Манай нөхөр лактоз үйлдвэрчлэлтэй байхгүй. Тэгэхээр нөгөө сүүн бүтээгдэхүүн хэрэглэхээр шинж тэмдэг өгж байгаа. Тэгээ энэ жил ирэх тусам бүр нэлээд нэмэгдээд байгаа болохоор яхаарахгүй сүүн бүтээгдэхүүнийг нөхөр дээрээ жоохон хязгаарлах шаардлага үүсэж байгаа юм. Тийм болохоор гидсний хэвийн бичил битүүдэд дэмжихийн тулд өөр хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгцээ үүсэж байгаа юм гэсэн үг. Тэгээ би болохоор илүү мисо шүүл, кимчи, даршилсан ногоонуудыг айгуу сайн иддэг болохоор тэндээс бас тодорхой хэмжээнд өөрийгөө дэмжиж байгаа юм. Гэтэл манай нөхөр болохоор одоо мисо шүүл, кимчи гэх мэт хит их давсархаг халуун ногоотой хоол хүнс нь тийм сайн биш болохоор өөр их усүрээс одоо гидсний хэвийн бичил битүүдэд дэмжих юм шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр комбуча, кефир бол манай нөхөр бас түлхүү хэрэгэлдэг. Тэгээ хүүхдүүд маань ч гэсэн кефирийн айгуу дуртай. Ялангуяа манай баг охин яг нэмэгдэл хоол эхлүүлсэн цагаас нь бид хоёр кефирийг танилцуулж исэн болохоор кефирт бас айгуу дуртай. Тэгэхээр нөхөр болоо охин бол кефирийг айгуу сайн хэрэгэлдэг. Манай хүү болохоор илүү таргандаа дуртай болохоор таргаа уудаг. Миний хувьд бол яг юм сүм бүтээгдэхүүн тийм сайн биш болохоор саяны хэлсэн даршилсан хүнсүүдээс илүү түлхүү хэрэгэлдэг юм байна. Тэгэхээр кефирийг бол бас тодорхой хэмжээнд хэрэгжилж байгаа. Кефирийн хөрөнгө нь болохоор кефирийн ургамлаас гаргаж авдаг зүйл байгаа тий. Тэрийг сүүндээ хийгээд одоо бидний ууж байгаа энэ кефирийг үүсгэж авч байгаа зүг үү? Би бас эхлээд гайхдаг байсан байхгүй. Энэ кефирийг бүрхтээ юугаар бүрээд идэм бол таргыг бол тарганы хөрөнгөтэй. Кефир гэдэг нь нэг төрлийн одоо мөөх шиг юм бэл. Гэхдээ ингээд бүтцийг нь аваад үзэхээр зөвхөн ашигтай тэр бичил битүүдээс бактериас гадна тэр хөрөнгөнд юу байгаа вэ гэхээр кефирийн сүүн хүчлийн бактери. Тэгээд дээрэс нь yeast гэж нэрлэдэг чинь мөөгөнцөр. Одоо тийм юмнаас бүрддэг юм бэлээ. Тэгээд тодорхой ийм температурт одоо дээрэс нь сүү хийчихээр тодорхой хэмд ингээд тэр сүг хувиргаад
өөрчлөлт оруулалт юм билээ. Тэгээд яг ингээд аваад бариад үзэхээр би тэрийг юу гэж бодож байгаа вэ гэхээр ургамлын гаралтай юм болов гэж бодсон. Дэлгүүрт худалдаалж исэн юм нь болохоор ийм хуурай бодвол энэ хөрөнгөө ингээд хатаагаад юу яатсан юм шиг байна. Нутгчулсан юм шиг байна. Тим юм зарж исэн. Манай найзын надад өгсөн болохоор ийм хөөрхөн буржгар ийм жели шиг тим юмнууд байгаа. Тэгээд анх гарал үүснэ гэхээр бүр манай эртний өмнөх 2000 оноос кефир уудаг байсан гэсэн ийм таамаг байгаа хгүй. Бүр Кавказын нурууны уугуул овгууд тэр кефирийг хэрэгэлдэг байсан гэж үздэм билээ. Тэгээд шинжлэх ухааны талаас нь судалж эрүүл мэндэд үзүүлэх ашиг тусыг нь болохоор 100 гаруй жилийн өмнөөс сонирхоод тэгээд Нобелийн шагналт Эли Мечников гэдэг хүн кефир эзний үйл ажиллагааг дэмждэм байна. Тэрэгээрээ одоо цааш нь наслалтыг уртсгадаг, дэмждэг гэсэн ийм юу гаргаад үзэл бодлыг гаргаад явж исэн билээ. Тэгээд хөрөнгө гэж нэрлэгдээд байгаа тэр бичил битүүдийг сүйтэй холиод тэгээд өрөөний температурт байлгаад 24 цаг эсэлтүүлээд ингээд гаргаад авдаг. Тэгэхээр лактозын хувьд болохоор одоо лактоз гэж юу вэ гэдгийг мэдэхгүй байгаа сонсогчдын хувьд хэлэхэд сүүнд агуулгадж байгаа тэр чихрийг хэлж байгаа. Олон төрлийн чихэр байдаг. Одоо сахар номог уншсан хүмүүс бол сайн мэдж байгаа. Сүүний сахар буюу лактоз гэж байгаа. Тэгэхээр хүн сүү ууж байгаа нөхцөлд бас чихэр тодорхой хэмжээгээр авж байгаа гэсэн. Гэхдээ энэ лактозыг задлаад боловсруулдаг ийм фермент хүний биед байж иж тэр нь задардаг. Гэтэл зарим хүний биед энэ фермент нь багасчих ч юм уу эсвэл алга болчдөг. Жишээ гэх юм бол танаа нөхөрт илэрсэн юм байна тий. Лактозын үл твчил гэдэг. Тэгээд надад энэ кефирийн хөрөнгийг өгсөн найз маань бас лактоз одоо сүү хэрглэж чаддаггүй лактозын үл твчилтэй. Гэхдээ кефир уусан чинь зүгээр байна гэд ингээд надад хэлжсэн. Тэгэхээр тодорхой хэмжээгээр кефирт лактоз агуулгаддаг. Гэхдээ хэмжээ нь бүр ингээд багассан байдаг. Байгаа бол маш бага хэмжээтэй. Тэгэхээр жишээлбэл танаа нөхөр кефир уулаа гэхэд асуудалгүй, эз дүүрэхгүй зүгээр байгаа да. Тэгэхээр одоо лактозын харшилтай лактозыг боловсруулж чаддгүй хүмүүс бас кефирийг бага хэмжээгээр уухад асуудалгүй. Тэгвэл багаас нь эхлүүлвэл зүгээр шууд нэг аягааг уучих юм бол зарим хүн дээр бөөлж судах ч юм уу эсвэл гидсэн эвгүрх юм шинж тэмдэг илэрдэг. Ялангуяа ийм хүчтэй гэрийн нөхцөлд бүрж байгаа ийм кефирийн хувьд дэлгүүрээс худалдаж авч байгаа кефирийн хувьд үнэр тэр бүх юмнууд нь арай ондоо байгаа. Гэртээ бүрж байгаа кефирийг би ингээд үнэрлээд үзэхээр нэг тийм Монголын айраг ч юм уу тий айрагны үнэртэй төстэй нэг ийм гоё үнэртэй байгаа байхгүй. Тэгэхээр илүү арай хүчтэй байна уу гэж би боддیں۔ Тэгээ би нэг хэсэг энэ кефирээ бүрхээ завсарлаад хөлдөөгчөндөө хадгалсан байхгүй. Тэгээд саяхнаас буцаагаад тэр хөлдөөгчөнд байсан кефирээ гаргаж ирээд дээрээс нь сүү нэмээд ингээ бүрээд үтсэн. Тэгсэн чинь одоо 24 цагийн дотор бүрэлдчихдэг болвол ингээд хөлдөөсний дараа нэлийн хугацаа орж илээ. Бараг дээрээс нь нэмээд дахиад 8 цагийн дараа ч юм уу яг бүрэлдсэн. Гэхдээ бүрэлдэж байгаа тэр юунд нарийн өөрчлөлт орчихсон бүтцэд нь өмнө нь ийм усархаг хэсэг одоо тэр кефирний хөрөнгө нь байгаа хэсэг нь ийм усархаг ус татаад байгаа юм шиг шар устай. Тэгээд бүхэл хэсэг нь тусдаа ингээ ялгарчаад идэг байсан. Манай найз анх өгөхөд бүр ингээ хоёр ялгарчихсан байсан. Тэгсэн чинь хөлдөөсний дараа гаргаж ирээд дахиад бүрхээр маш гоё юм яг тараг шиг тэгээд ийм өтгөн тараг шиг тийм юутай болцсон бүтцтэй болчихсон айгуу сонио. Тэгээд би таамаглахдаа альва зүйлд ингээд стресс үүсгэхээр чанар нь илүү сайжирдаг шүү дээ. Хүн дээр ч гэсэн ялгаагүй стрессийг даван туулж иж хүн илүү чадaltaй өөртөө ихтэй болдог. Тэрэн шиг энэ кефирт бас одоо хасах юмд оруулаад хөлдөөгчөнд ингээ удаан байлгахаар тодорхой хэмжээгээр стресс үүсэж байгаа. Тэгэхээр бүр чанар нь сайжирсан болов уу гэж би зүгээр таамаглаж байгаа. Энэ шинжлэх ухааны юу биш шүү.
одоо судалгаа Ааха. энэ төрөөр харуулсан биш. Энд болохоор миний зүгээр ажиглалт таамаг шинжлэх ухааны талаасаа гэх юм бол би бас нэлээд судалгаанууд харсан. Кефиртэй холбоотой сүүлийн үеийн судалгаа юу байна вэ гэд ингээ хайгаад үзсэн чинь Nutrition Reviews гэдэг сэтгүүлд 2023 оны 3 сард хэвлэгдсэн ийм судалгаа байсан. Тэгээ би энэ судалгааг ороод үзье гэсэн чинь нөгөө төлбөртэй. Тэгээ зарим судалгаанууд төлбөртэй байдаг. Гэхдээ миний сурж байгаа их сургууль оюутнуудаа иймэрхүү төлбөртэй сургалтыг унших юм эрх олгосон. Одоо оюутныхоо эрхээр энэ сургалтуудыг шууд ороод унших боломжтой гэсэн. Тэгэхгүй бол 24 цаг нь $48 ч юм уу иймэрхүү бас үнэтэй байдаг. Зарим сайн судалгаанууд. Тэгээ энэ бас төлбөртэй судалгаа байсан. Тэгээ судалгааны нэр нь болохоор The Effects of Kefir Consumption on Human Health, Systematic Review of Randomized Controlled Trials гэдэг нэлээд чанартай юм судалгаа байсан. Тэгээд ороод харсан чинь кефир дээр ийм үр дүнгууд гарсан билээ. Crohn's гэдэг одоо Crohn-ийн өвчтөй хүмүүс гэж байгаа. Энэ хүмүүс ямар хүмүүс вэ гэхээр гидсний хан нүрвсээд эсвэл суулгадаг, эсвэл амархан ядардаг, жин хасаад байгаа, заримдаа бүр ингээд бие засгад цустаа гарч байгаа ийм хүмүүсийг Crohn's diseaseтэй, Crohn-ийн өвчтөй хүмүүс гэж байгаа. Тэгээд ийм өвчтөй хүмүүс энэ кефирийг бас хэрэглээд байсан чинь гидс дүүрэх, ядаж ингээд гидсэн дүүрээд том болоод байдаг, хөөгөөд тэр шинж тэмдэг нь багассан гэж гарсан билээ. Тэгээд бас нэг сонирхолтой дүн нь юу вэ гэхээр Helicobacter Монгол нэлийн элбэг байдаг. Тэгэхээр Helicobacterтэй хүмүүс бас кефир уувал зүгээр юм шиг санагдсан. Яагаад гэвэл энэ үүнийг үүсгэж байгаа тэр бактерийг ингээд дарангуулахад кефир бас тусалт юм билээ. Өөрөөр хэлбэл бидний бие төрөл бүрийн бичил битүүд байгаа. Заримуд нь одоо ингээд чимээгүйхээ уртгаа хараад явж идэг гэдэг шиг яг ингээд өөрийнхөө одоо ингээд чимээгүйхэн байж байна. Зарим хэсэг нь болохоор нэлийн тийм аюултай. Тоо толгоо нь ихсчих юм бол эргээд эсэргүүцэл сулран эсвэл мөөгөн цөртөх ч юм уу ийм шинж тэмдэг ихсдэг. Зарим хэсгүүд нь болохоор ийм сайн талын гэж хэлэхэд болох бах. Сайн талын бичил битүүд байдаг. Тэгэхээр энэ тэнцвэр яг ингээ гоё хадгалагдаад яваад ахаар хүний эрүүл мэнд сайн байдаг. Яагаад гэвэл энэ бичил битүүдээс төрөл бүрийн ийм нэгдэл бас үүсч бий болж идэг. Муу талын бичил битүүдийн тоон нэмэгдэхээр бид аюултай ийм нэгдлүүдийг, хортой нэгдлүүдийг үүсгээд эхлэхээр тэр нь одоо цусаар дамжаад бид эргэлдээд системд эргэлдээд ингээд үр өслийг дэмждэг. Гэтэл сайн талын одоо ашигтай бичил битүүд нь сайн нэгдлүүдийг үүсгэхээр жишээлбэл short chain fatty acids ингээд үүсгээд өгөхөөр буцаагаад нөгөө үр өслийг намжаах үйлчилгээтэй. Тэгэхээр бид аль болохоор сайн талынхаа бичил битүүдийг дэмжих төрлийн ийм хоол хүнс хэрэглүүлэх сайн. Тэгэхээр үүнтэй холбоотой бас нэг гоё ном байдаг. Robin Chatkin гэдэг хүний бичсэн Microbiome Solution гэдэг нэртэй ном. Би өөрийнхөө явуулдаг сургалтанд суусан хүмүүсийг нэг группт ураад тэгээд тэнд ингээд одоо уншсан номоо танилцуулаад эсвэл сурч мэдсэн зүйлээ хуваалцдаг байсан нэг хэсэг. Тэгээ миний цаг зав болохоо болоод их сургуульд ороод тэгээд болцсон. Тэгээ тэр групптэй би энэ номоо танилцуулж исэн. Тэгэхээр энэ ном дээр бас яг энэ бичил битүүдийн талаар маш гоё энгийн үгээр тайлбарлаад хүмүүст мэдээлэл олгоцсон юм ном байгаа. Уншигчдаас маань бас авч уншвал их зүгээр шүү гэж санал болгохоор хичээл дээр бол яг хичээл дээр бол бичил битүүдийн талаар зөндөө үзэж байгаа. Гэхдээ тийм boring жоохон уйтгартай яг тэдэн айгуу тийм одоо юу гэх юм technical биччихсэн урт судалгааны ажлууд. Гэтэл яг ийм гоё амьдрал дээр яаж хүн энэ бичил битүүдийг сайн бичил битүүдийг нь өсгөөд үржүүлээд ашиглаад байна вэ гэдэг нь номоор хүмүүсийн түүхээр ингээд дамжуулаад уншихаар их гоё санагдав. Тэгээд энэ The Microbiome Solution, Good Skin Solution гэдэг энэ номуудыг унших юм бол илүү гоё ийм сонирхолтой байдлаар бичил битүүдтэй бас танилцаж болно.
Кефир тэгвэл ястай сонирхолтой юм байна. Таны ярианаас сонсоод за кефирийг өөрөө гэртээ нэг хийж үзмээр юм шиг санагдлаа. Гэхдээ бас арчилгаа их шаарддаг эд байх нь шүү дээ. Тэ модон зүйлээр хутган даавуугаар шүүн гэх мэтчлэн. Тий, янзыг Арчилгаа нь их олох шүү дээ. хэрэгтэй. Тэгээд манай тэр найз тэгээдсэн байхгүй юу? Чи аяндаа ингээд учрыг нь олдог болчихно гэдсэн байхгүй юу? Тэгээ би учрыг нь олно гэж юу яриад байгаа юм бол гэж бодчих. Үнэхээр тэгдэг юм байна. Яг ингээд янзыг нь ингээд мэддэг болчт юм байна. За энэ чи ингээд үржээ тэр бөөрөнхий хөрөнгө гэдэг байгаа жижиг юмнууд ингээд үржээд байгаа байхгүй юу? Том болоод тоон ихсээд тэгээд модон ийм сэрэгээрээ шүүгээд үлдсэн хэсгийг ухаар заримдаа ингээд амд ороод ирнэ. Тэр нь болохоор ийм жижигхэн хэсгүүд нь. Тэгэхээр том байжснаа тэрнээсээ салаад ийм жижигхэн болоод тэр жижиг нь ингээд том болоод байгаа өсөөд. Тэгээд арчилгаа тал дээр бол би арай гайгүй нөгөө хөөрхөн буржгар юмнуудаа шилэнд хийлээ 300 мл сүү нэмлээ тэгээ болчихдог. Температур бас их чухал. Одоо жишээлбэл тараг бүрхэд чинь бид нар сүүг тодорхой температуртаа бүлээсгээд тэгээ хийж байгаа. Тэгээ тэрнээсээ болоод хит халаах юм уу эсвэл хит хүйтэн хийх юм бол тараг маань гоё сайхан бүрэлддэггүй. Яг тэрэн шиг кефирэн дээр сүүний температур чухал байд юм байна уу? Аль эсвэл зүгээр шууд хамаагүй байна уу? Шууд хөрөгчөнд байгаа сүүгээ кефирнийхаа хөрөнгө дээр нэмчихдэг. Тэгэхээр амар юм байна. харин тий халаан барина гэхгүй айгу амар юм билээ шууд тэгээд бүрэлд чинь хүүтэн өвлийн уйлралд жоохон удажиж бүрэлдэнэ. 100 халуунд бол илүү хурдан бүрэлдчихлээ гэртээ бүрхээр. Одоо ингээд таргийг ингээд бид нар бүрхэд ингээд таргнаасаа тасалж аваад тэргээ ингээд хөрөнгө хийгээ яваад идэв шүү дээ тий. Тэгээ нөх хөрөнгө хийх тусам ингээд гоё хөрөнгө манийх гоё өтгөн болоод илүү гоё болоо явдаг. Яг тэрэн шиг кефирийг ингээд хөрөнгө болгож байгаа үед тодорхой хэмжээнд ашиглаад эсвэл ингээд солих хэрэгтэй байдгүй эсвэл нэг хөрөнгөө ингээд урт хугацаанд ашиглаад явах боломжтой байдгүй. Ястой гоё асуулт байна. Хөрөнгөө зүгээр л дээрэс нь одоо яг нэг амны халбгаар гэтээ том халбгаар нэг ийм кефирний хөрөнгийг шилэнд хийгээд тэрэн дээр 300 мл сүү хийн гэсэн ийм одоо юутай жортой. Тэгээд тэрнээс илүү гараад үржээд эхлэнгүүт нөгөө кефирнийхаа хөрөнгөөс тасалж аваад хадгалах ч юм уу найздаа өгч юм уу те ингээд авчин. Тэгэл нөгөө хуучин хөрөнгө дээрээ л яваад байна. Тэрийг одоо өөрчлөх ямар ч шаардлага байхгүй. Гэхдээ хэрвээ кефир нь эвгүй үнэр орсон байх ч юм уу аяндаа яг ингээд урт хугацаанд кефир бүрээд ахаар эвгүй болсныг мэдх юм бэлээ. Хүн өөрөө хараад үнэрлж үзээд ч юм уу те эвгүй үнэр орсон байх юм бол эсвэл нэг юм шар өнгөтэй болчих юм бол тэр кефирнүүд нь болохгүй байна гэсэн. Тэгэх юм бол нөгөө кефирээ хаяад нөөцлж авсан хөрөнгөөсөө хэрэглээд яваад байх юм бэлээ. Тэгээ би надад энэ кефирийг гэрээхэндээ уулгачих гээл бас өөрөө уух гээл ингээ хичээгээд байгаа гэхээр тэр судалгаан дээр бас энэ шүдэнд аягүй сайн гэж гарсан бэлээ. Өдөрт 2 удаа кефир уугаад ах юм бол нөгөө амны хүндэд бас зөндөө олон төрлийн ашигтай ашиггүй бичил битүүд байгаа. Тэгэхээр ашиггүй муу төрлийн бичил битүүдийг нь бууруулад тэгээд ашигтай бичил битүүдийг нь дэмжиж ингэснээрээ шүд цоорхоос бас хамгаалдаг гэд саяны яг судалгаан дээр бас бичсэн байлээ. Тэгэхээр нөгөө цоорлыг үүсгэж байгаа бактери нь болохоор Streptococcus mutans гэдэг бактери байгаа. Энийг багасгаад гоё болгочих юм бэл. Тэгэхээр бас амны хөндийгөө дэмжиж байгааз тэгээд цусны даралттай хүмүүстээр бас кефир ууснараа даралтыг нь бууруулсан гэсэн 2 судалгаа байлээ. Бас нэг сонирхолтой судалгаа нь болохоор кефир нь холестерины хэмжээг бууруулдаг. Ялангуяа цусан дах өөх тосны түвшин өндөртэй хүмүүс кефир уух юм бол илүү үр дүнтэй гэсэн ийм гоё дүнгууд байгаа учраас би хүмүүст бас кефирийн талаар танилцуулбал зүгээр юм болов гэд нэлээд их удаан ярьчихлаа. За тэгэхээр одоо номоогоосоо дараагийнх нь танилцуулах хүнсийг нь асууя. Кефир ёстой сонирхолтой санагдлаа. Вирус удаан санагдсангүй гэж зөндөө олон мэдээлэлсэнд баярлалаа. За миний дараагийн сонгосон хүнс болохоор бас айл болгоны хөрөгчөнд байдаг биднэрт хялбархан олддог өдөр тутамдаа хэрэгэлдэг өндөг байгаа.
За өндгийг бол манайх гэр бүлдээ өдөр тутамдаа маш өргөн хэрэгэлдэг. За өндөг яагаад вэ гэхээр нэгдүгээрт уургийн сайн үүсвэрлэдэг тий тэр дундаа төгс уураг гэж нэрлэгддэг. Төгс уураг гэж яг юу хэлээд байгаа вэ гэхээр түрүүн хэлсэн одоо нөгөө зарим одоо уургийн амин хүчлийг бидний бие нийлэгжүүлдэг бодлол заримыг нь бид нар заавал хоол хүнсээсээ дамжуулж авах хэрэгтэй байдаг. Тэрийг нь үл орлогдох амин хүчил гэж нэрлэж байгааг хэлсэн тий. Тэгэхээр тэр үл орлогдох хүч одоо амин хүчлийг хэр их хэмжээгээр агуулж байна вэ гэдгээс шалтгаалаад хүнсийг бас дотор нь ангилдаг төгс болон төгс бус гэх юм уу. Тэгэхээр өндөг болохоор төгс одоо хүнсэндээ орчдөг. Яагаад тэгэхээр саяны үл орлогдох амин хүчлийг их хэмжээгээр агуулж идэг учраас. За тэгээ өндөг маань ганцхан уургийн сайн хүүсвэр болохгүй тий. Д амин дэмийн сайн хүүсвэр болж байгаа. Д амин дэм, А амин дэм, за тэгээд цайрын бас сайн хүүсвэр болдог. Тийм болохоор бид нар өглөө ялангуяа хоол хүнсэндээ илүү төлхөө хэрэгэлдэг ээ. За тэгээд өндгөн дээр би өнөөдөр илүү төлхөө энэ мэдээллүүдийг бол хүмүүс илүү сайн мэдж байгаа. Би болохоор өнөөдөр өндгөн дээр илүү төлхөө юуг тодтогч ярихыг хүссэн бэ гэхээр өндгөнд агуулгадж байгаа нүдний эрүүл мэндэд тустай хоёр одоо нэгдлийн талаар ярихыг хүссэн. Яасан гоё. Би тэгвэл маш сонирхож сонсноо. Ягаад гэвэл сүүлийн үед бас дэлгэцийн хэрэгцээнээс үүдэлтэй нүдний хараа муудаад байгаа. За сонсъё. Энэ өндгөнд болохоор одоо бид нар ингээ өдөр тутамдаа яг таны саяны хэлсэнчлэн цэнхэр те хөх одоо ийм туяа болон хит ягаан туяанаас одоо өөрийнхөө нүдийг хамгаалж авахгүй болвол нүдний одоо энэ торлог бүрхөвчүүд одоо гэмтэх ийм асуудлууд үүсэж байгаа тий. Тэгэхээр энэ өндгөнд агуулгадж байгаа энэ лютеин болон zeaxanthin гэж ийм хоёр одоо нэгдэл байгаа. Энэ хоёр маань одоо хүний бие үүсгдэггүй заавал хоол хүнсээрээ дамжуулан авдаг ийм пигментүүд байгаа байхгүй юу? За жишээлбэл луванд улбар шар өнгийг өгдөг. За эсвэл одоо өөр улбар шар болон улаан өнгөтэй ийм хүнсний ногоо жимсүүд байдаг шүү дээ. Тэрэнд өнгө өгдөг энэ пигмент байгаа байхгүй юу? Амтад чинжүү, улбар шар өнгийн амтад чинжүү, перск гэдэг тий гой өнгөтэй жимснүүд За тэгээд саяны энэ хэлсэн пигментүүд ингээ саяны энэ хүнсний ногоонуудад илүү төлхөө агуулгаддаг боловч өндгөнд агуулгдсан хэлбэр нь хүний биед шингэхдээ илүү сайн байд юм байна. Яагаад гэвэл энэ пигментүүд маань тосны тусламжтайгаар одоо шимэгдэх чадвар нь илүү нэмэгддэг. Тэгэнгүүт өндөгний шар маань өөрөө тослог өндөртэй учраас тэгээд дээр нь саяны хэлсэн пигментийг давхар агуулцдаг болохоор хүний биед шингэхдээ илүү сайн байт юм байна. Тэгэхээр номой бит хоёрын хийсэн өмнөх дугаарыг та нар маань бас сонссон боллоо санаж байгаа байх. Бит хоёр synergy гэдэг энэ агуулгыг танилцуулсан. Тэгээ хоёр шимт бодис хоорондоо нэгийгээ дэмжихээрээ эрүүл мэндэд бүр илүү тустай. Тэрний эсрэг бас нэгэнтэйгээ одоо зөрчилддөг хоол хүнсгээ танилцуулсан байгаа. Та бүхэн тэрийг сонсороо. Тэгэхээр саяны өндгөн дээр номойгийн ярьж байгаа нь бол айгүй гоё синержи сайтай хоёр бичил шин байх нь шүү дээ тий. Тийм. Тэгээд энэ одоо лютеин болон zeaxanthin гэдэг нь болохоор яаж хүний нүдэнд нөлөөлөд байна вэ гэхээр одоо бид нар ингээ нүдийг харах юм бол нүдний голд нэг юм шар туяатай одоо жижиг хэсэг байдаг шүү дээ тий. Тэрийг нь болохоор макула лютеи гэж нэрлэж байгаа байхгүй юу. Тэгээ энэ нь болохоор одоо бид нар ямарваа нэгэн зүйлийг ингэж илүү нарийн харах боломжийг олгодог. Жишээлх юм бол хүмүүсийн царайг таних, бичиг одоо бичсэн зүйлийг унших, за эсвэл өнгийг ялгах, юмыг илүү ингэж нөгөө тод фокусж харах. Утсаар ярих юм бол утасны линз гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр бидний одоо юмыг таних, мэдэх ёстой энэ гол чухал энэ хэсгийг утасны болон компьютерийн, дэлгэцийн үүдэлтэй хөх болон цэнхэр туяанаас хамгаалах бүрхүүлийг үүсгдэг зүйл нь өндгөнд агуулгаддаг юм байна. Тэгээ энэ дээр судалгаанууд бас байсан. Тэгээ тэн дээр нэг судалгаа байсан нь болохоор яг уу настай хүмүүсээр хийгдсэн байсан. Яг үл настай хүмүүс чинь наснаас хамааралтай нүдний шар тол бүсэх юм үүсч ирдэ шүү дээ тий. Тэгээд тэрийг судлах зорилгоор хийсэн судалгаа байгаа байхгүй юу? Тэгээ энд болохоор 50-аас 85 насны 4200 гаруй хүнийг хамруулад ингээд судлаад үзэхэд өндөгний шаранд агуулгадаад байгаа энэ лютеин болон zeaxanthin хараа муудах явц нь бүр 10-аас 25% буурсан юм билээ. Тэгээд
одоо энэ нүдний энэ шарлаад байгаа энэ илүү сайн буурж ийна гэсэн ийм үр дүн гарсан юм билээ. Тэгээ манай нөхөр бид хоёр ер нь дэлгэцийн хэрэглээ айгүй өндөртэй өглөөнөөс ахвал орой хүртэл яг дэлгэцийн ард суугаад компьютер дээр айгүй их ажилладаг болохоор яг энэ өндгийг бас ингээд түлхүү хэрэглэх хэрэгтэй байна. Тэгээ өндөгч чинь хамгийн гол нь бас нөгөө юу штэ тий. Авч явахад айгүй авсаархан хялбархан идэх Тийм боломжтой. штэ. Тийм Яг зөв. дэлгэцийн ард суужгаад нэг сайхан чансан өндөг идчих боломжтой байдаг болохоор өндөг яг нүдний эрүүл мэндэ бас дэмжихэд нэг боломжит хүнс нь болж болох юм байна гэж бодсон. Гаднаа шууд ийм өөрийн гэсэн ийм пакэжтайгаа ирдэг. Тэгээ одоо өндгөө чанаад аваад явхад гадна талтай гоё юм бүрхүүлтэй хамгаалттай. Тэгээ 3 өндөг хоолныхоо сав руу шидчихэд аваад явхад өдрийн хоол болчихно. Өглөөний цайнд давуучих нь өстой гоё жишээ сонгосон байна. Өндгөн дээр ингээд аваад явахаар дээр үед нөгөө 70-аад оны үед холстрын өндөрснөө хансан өөх тустай учраас өндөг идэж болохгүй гэсэн ийм ойлголт нэлээд тархаад ийм буруу ойлголт тархаад тэрнээс болоод хүмүүс өндгийг нэг нөгөө идэхгүй хоол хүнсэндээ оролцуулахгүй ийм үе нэлээх гарсан байлаа. Гэхдээ энэ сүүлийн үеийн судалгаануудаар ийм бишээ. Өндөг харин ч сайн гэд шин судалгаанууд гарсан. Тэгэхээр хүмүүс номойгийн танилцуулж байгаа энэ гоё хүнсийг гэртээ өргөн хэрэглээрэй гэж бас давхар хэлмээр байна. Тэгээ нөх хүүхэд дээр бас ярихад нэг зүйлийг бас давхар сануулчихъя гэж бодоод өндөгч нөгөө харшил үүсгэгч хүнсний топ баг 3-т нь жагсдээ штэ тий өндгнөөс харшилтай хүмүүс зөндөө байдаг. Тэгэхээр бага насны хүүхдэд хэрвээ өндгийг танилцуулах гэж байгаа бол эхлээд маш болгоомжтой бага хэмжээгээр танилцуулбал зүгээр байдаг. Тэгээ нөгөө хүүхдийн хоолтон дээр бас хуучин зөвлөмжтэй холбоотой эцэг эхчүүдийн дунд айгүй их төөрөгдөл байдаг. Та тэрийг сонсч ирсэн үү яасан? Нэг наснаас өмнө хүүхдэд өндөгний цагааныг өгж болохгүй, шарыг нь бага хэмжээгээр өгнө, салгаж өгнө. Тэгээ нэг наснаас хойш танилцуулна гэсэн зөвлөмжүүд ганцхан Монгол гэхгүй ер нь дэлхийд даяар хүүхдийн хоолны зөвлөмжөд байдаг байсан. Тэгээ сүүлийн үеийн судалгаагаар энэ бол тийм нөгөө үр дүнтэй арга биш юм аа гэдгийг нь батлаад байгаа юм. За эндээс үндэслээд өндгийг хүүхдэд нэмэлт хоол эхлүүлсэн цагаас нь буюу 6 сартаагаас нь эхлүүлээд танилцуулж болно. Хамгийн гол нь зөв аргаар одоо маш багаар танилцуулах ёстой гэж зөвлөж байгаа. Гэхдээ мэдээж нөгөө харшил үүсгэгч хүнсийг танилцуулах одоо нас болон арга нь тухайн хүүхдээсээ шалтгаалаад бас өөр байх боломжтой. Жишээлх юм бол хүүхд нь удамшлын харшилтай, аав нь ээж нь за эсвэл ах эгчийнх нь аль нэг нь харшилтай болвол бас заавал хүүхдийнхаа эмчээс зөвлөгөө авч эсвэл харшлын эмчтэй зөвлөлдсөний үндсэн дээр танилцуулах боломжтой. Бусад тохиолдолд бол гэртээ маш бага хэмжээгээр танилцуулах юм бүрэн боломжтой болсон байгаа. Номоо чи саяхан харшилтай холбоотой ийм гарын авлага гаргасан байгаа тий. Тэгэхээр энэ тал дээр бол чи маш сайн мэдлэгтэй байгаа. Тэгэхээр хүмүүст бас энэ гарын авлагынхаа талаар товчхон танилцуулбал зүгээр юм болов. Одоо сүүлийн үед харшил нэлээх нэмэгдэж байгаа болохоор бас энэ талаар мэдэх хүсэлтэй хүмүүс байж магадгүй. Яг үнэ сүүлийн үед бол харшил нэлээ нэмэгдэж байгаа тий. Тэгээд одоо хөгжилтэй улс орнууд яг энэ тал дээр судалгаанууд аягүй хийсэн байт юм лээ. Яг манай Монголд болохоор яг ийм хүн амыг хамруулсан ийм тархвар судалгаа бол нэлээ хомос байдаг юм билээ. Тэгээд би чанартай судалгааны ажлууд дээр үндэслээд харшил үүсгэгч хүнсийг танилцуулах тухай ийм гарын авлага гаргасан байгаа. Хүнсний харшлын бараг 90% нь болохоор хитгэн хүнс үүсгэх юм байна. Тэрийг нь болохоор бид нар харшил үүсгэгч хүнс гэж нэрлэдэг байгаа. Тэгэхээр энэ харшил үүсгэгч хүнсийг аль болох зөв аргаар хүүхдэд багад нь танилцуулаад дархлааны одоо тогтолцоонд нь за энэ аюулгүй хүнс юм аа гэдгийг нь мэдүүлчих юм бол тухайн хүнснээс харшилтай болох эрсдлээс одоо урьдчилан сэргийлэх юм боломжтой болд юм лээ. Тэгэхээр энэ одоо дэлхий дахинд олон хүмүүс харшил үүсгээд байгаа түгээмэл хүнсүүдийг бага насны хүүхдэд хэрхэн яаж зөв танилцуулах вэ гэдэг талаар дэлгэрэнгүй тайлбарласан тийм практик зөвлөмжтэй гарын авлага гаргасан байгаа. Тэгээ энэ дээр саяны ярьсан өндгийг одоо жишээлбэл хүүхдүүдэд яаж танилцуулах вэ? Барьж иддэг ийм бүхэл хоол иддэг хүүхдүүдэд яаж танилцуулах вэ? Нухшилсан хоол иддэг хүүхдүүдэд яаж танилцуулах вэ? Ямар яг дарааллын дагуу танилцуулдаг вэ гэдгийг нь маш дэлгэрэнгүй тэгээ монгол хэл дээр тайлбарлаад өгсөн юм гарын авлага гаргасан байгаа.
Ямар гоё юм бэ? Намайг хүүхдүүдээ бага байхад нь ийм гоё монгол хэл дээр ном, гарын авалга энэ төр ер нь ховорхон байсан. Тэгэхээр одоо бас гоё болчихжээ. Номер шиг хүмүүс ингээ гоё мэдээлэл түгээгээ зөв бодтой мэдээлэл түгээж байгаад би их баяртай байна. За таны сонгосон дараагийн хүнс юу байгаа вэ? Миний дараагийн сонгосон хүнс бол брокколи байгаа. Ахаа. Тэгээд бид хоёр яагаад хүнс танилцуулахаар тохирсон бэ гэхээр бид голдуу эд шидийн гэнтийн өөрчлөлт хайгаад яваад идэг. Одоо ганцхан сарын дотор ингэж хүнийг өөрчлөн эсвэл 7 хоногийн дотор ийм эд шидийг үзүүлнэ гэсэн ийм эд шидийн хайгаад яваад идэг. Гэтэл өдөр бүр цаашаага бие системийг тэтгэж байгаа хоол хүнсэнд бас их учир байна. Энэ хоол хүнсэнд бидний нөгөө ирж хайгаад байгаа тэр эд шидийн увдас бас агуулгадж байна. Гол нь олон төрлөөр нь тун буюу хэмжээ нь анхаарад ингээ хоолж чадах юм бол сайн хүнснүүд их зөндөө байна гэдгийг уншигч гинэ. Би нөгөө дандаа уншигчтай гэж ярьсараа сурцсан байна. Ном үзсэн учраас сонсогчтой зориулаад хүргэхийг хүссэн юм аа. Тэгээд брокколиг яагаад сонгож авсан бэ гэхээр манай гэр бүлийн бүх гишүүд иддэг учраас. Тэгэхээр яг миний дуртай хоолыг жишээлбэл манай охин идэггүй, эсвэл манай хүүгийн дуртай хоолыг аав нь идэхгүй ч юм ийм байх юм бол хэцүү те. Гэтэл брокколиг бол манай гэр бүлийнхэн яг бүгдээрээ дуртай иддэг. Тэгээд ашигтай эрүүл мэндийг дэмжих ийм чанарын хувьд нэлээд өндөр ийм ногоо. Тэгээ би анх брокколитой нэлээд хожуу танилцчихсан. Монголд намайг бага байхад брокколи тийм илбэг байгаагүй. Намайг бага байхад ерөөсөө сонгон, сармас, луун, байцаа, за тэгээд манжин гэдэг иймэрхүү л хүнсний ногоо байдаг байлаа. Тэгээ брокколитой нэлээд хожуу танилцсан ийм хүн байгаа. Тэгээд брокколиг би яагаад танилцуулъя гэж бодсон бэ гэхээр брокколинд хавдрын эсрэг үйлчилгээтэй ийм нэгдэл агуулгаддаг. Энэ нэгдлийг сульфорафан гэж нэрлэж байгаа. Тэгээд энэ нэгдлийг анх Джон Хопкинсийн их сургуулийн анагаахын сургуулийн эрдэмтэд лабораторийн нөхцөлд ургуулсан юм брокколины соёоноос олж нээсэн юм билээ. Тэгээд дараа нь мэдээж брокколитой холбоотой зөндөө олон судалгаанууд хийгдсэн, ямар ач холбогдолтой болохыг нь танилцуулсан ийм судалгаанууд их олон байна. Тэгэхээр миний саяны хэлсэн сульфорафан гэдэг нэгдэл нь яадаг вэ гэхээр элэгний хоргойжуулах үйл ажиллагааг дэмждэг. Элэг гаднаас орж ирсэн бүхий л хорыг задлаад биеэс гадагшлуулах тэр явцыг гүйцэтгэж идэг. Одоо детокс гэж англи хэлээр хэлж байгаа энэ хоргойжуулах үйл ажиллагааг явуулдаг хамгийн чухал эрхтэн. Тэгээд жишээлбэл утаатай замын хажууд амьдардаг хүн байлаа гэж бодоход эсвэл химийн бодис, хорт бодис хүн амьсгалаар бие рүүгээ оруулчихлаа гэж бодоход тэрийг бас хоргойжуулээд гаргадаг эрхтэн нь энэ элэг байдаг. Тэгэхээр элэг хоёр үе шаттайгаар энэ хоргойжуулалтыг явуулж байгаа. Эхний шатандаа ингээд задлаад бүр илүү юм хортой нэгдлийг үүсгэж байгаа. Тэгээд дараа нь дахиад элэг хоёр дахь шатандаа дамжлагаар энэ бие болсон хорыг хоргойжуулээд ийм ус шиг болгоод тэгээд биеэс гадагшлуулаад өөрөөр хэлбэл шээсээр гаргана гэсэн. Тэгэхээр энэ хоёр дахь шат маш чухал. Согтуурал гундаан дээр ч гэсэн ялгаагүй эхний шатаасаа дамжаад хоёр дахь шат руу яваад тэгээд хоёр дахь шатнаас цаашаа биеэс гадагшлуулна шүү дээ. Тэгэхээр үүнийг дэмждэг юм болохоор энэ брокколинд агуулгадаг сульфорафан гэдэг энэ нэгдэл байгаа. Тэгээд энэ хоёрдугаар элэгний хоёр дахь шатны энэ детоксжуулж байгаа ферментүүдийг нь идэвхжүүлээд өчтдөг. Тэгэхээр энэ ферментүүд ажлаа илүү сайн хийнэ гэсэн. Тэгэхээр бидээ байгаа тэр цэвэрлэгч, детоксжуулагч энэ ферментүүдийг дэмждэг юм брокколинд агуулгадж байдаг. Ялангуяа одоо брокколины соёолж гэж хэлж байгаа юм жижигхэн
дөнгөж ингээд буургаж байгаа. Үрээн гэртээ ингээд удаан байлгаад дээр нь ус нэмээд шүүгээд ингээд байлгаад хахаар тэр үрнээс нь юм соёолж ургаад дөнгөж шинхэн ийм залуу гэх юм уу та соёолж ургаж байгаа. Тэрийг шууд аваад хэрэглэх юм бол сульфорафан илүү хэд дахин брокколиноос бүр хэд дахин илүү байдаг шууд түүхийгээр нь ингээд хэрэглэх юм бол. Тэгэхээр бид гэртээ яаж хэрэглэдэг вэ гэхээр түүхийгээр нь өгөх юм бол манайхаа идэхгүй. Дээрээс нь түүхий брокколи бас гид дүүргдэг гидсэнд бас тийм сайн биш. Жишээлбэл гидс дүүрдэг хүн байх юм бол гидсний асуудалтай хүн байх юм бол түүхий брокколи идэх юм бол тийм ч таатай биш. Тэгэхээр дөнгөж жигнээд яг ийм жигнсний дараа гоё юм хатуу байгаа дээр нь шууд идэх юм бол нөгөө сульфорафан бас тодорхой хэмжээгээр агуулгадна. Гэтэл удаан хугацаагаар чанаад усанд чанаад бүр юм ялцгаа болгочих юм бол нөгөө ашигтай юм буураад байна гэсэн үг. Тэгэхээр гэртээ бид брокколиг хэрэглээд ах юм бол хавдрын эрсдлийг бүр нэлээд сайн бууруулдаг хүнсний нэг тооцогддог. Тэгээд хэр зэрэг хэрэглэх вэ гэвэл 7 хоногтоо 1 кг. 1 кг гэхээр амар их санагдчих магадгүй. Гэтэ нэг 7 хоногт хуваачаар жоохон нэг атгах хэрээний жигэнсэн брокколи байхад л хангалттай. Тэгээд хүүхэд ялангуяа хүүхдүүд нөгөө өсчихсөн байгаа үедээ шууд гэрт бэлэн байгаа боб борц гэдэг цадгалан юм шиг санагдаад гэрч хүчээ авчиж байгаа юм шиг болчтой. Гэтэл нөгөө хэрэгтэй биеийг нь дэмжих ийм хүнснүүд бие рүү нь орохгүй байх юм бол яг хүүхэд нөгөө өсөө торноод байгаа зүгээр байгаа юм шиг мөртлөө хожуу үр дагавар нь гарч ирдэг учраас бид ялангуяа эцэгчүүд бид жоохон хичээлд зүтгэл гаргаад хоолных нь өмнө нэг атга брокколиг жигнээд тэгээд амталж бас болно. Дээр нь гоё цэцгийн тоос эсвэл сой соус ч юм уу эсвэл сармис нухшлаад ингээ хуурчгаар маслаа жоохон ингээд хутгачаар их гоё амттай болчихдог. Ингээл гоё хоолны урталт идэж болох юм стартер те ингээ хоолны өмнө өгчөж болно. Би бас нөгөө сахар номдоо ногоонд дургүй хүүхдүүд яаж ногоо идүүлэх вэ гэдэг юм жижигхэн хөөрхөн зөвлөмж бас оруулсан байгаа. Тэгэхээр брокколиг бас та нар ингээд ашиглаад авах юм бол хорт хавдрын эрсдлийг нэлээд сайн бууруулдаг юм бүнс байгаа шүү. Гэхдээ бас юм хоёр талтай болохоор брокколин дээр бас анхаарах хэрэгтэй нэг юм байгаа. Тэр нь бол бамбай дааврын дутагдaltaй хүмүүс. Бамбай дааврын дутагдaltaй хүмүүс сүүлийн үед нэлээд их олон болж байгаа. Бас шинжилгээ эмчит үзүүлээд энэ оншийг авч байгаа хүмүүс нэлээд орширч байгаа. Тэгэхээр бамбай асуудалтай хүмүүс брокколиг хэрэглэхдээ болж өгвөл жигнээд миний сая хэлсэн шиг жигнээд хэрэглүүл дээр тэгхгүйгээр яг түүхийгээр нь хэрэглэх юм бол тэр йодыг хэмжээг нь бууруулдаг. Тэгэхээр йодо хангалттай авч чадахгүй байгаа хүн брокколиг жишээлбэл түүхийгээр нь тэр соёолж хэлбэрээр нь их хэмжээгээр их эзний хэрэггүй. Тэгсний оронд зүгээр ийм том болчихсон ийм хөөрхөн цэцэг шиг брокколи байгаа. Тэгээ брокколиг аваад гэртээ жигнээд идэх юм бол сайн. Яагаад гэвэл энэ брокколи, байцаа, цэцэгт цагаан байцаа гэдэг энэ ногоонуудад гойтроген гэдэг бас нэг юм агуулгадж байгаа. Тэгэхээр энэ гойтроген болохоор тэр йодыг бас бууруулах магадaltaй учраас ингэж түүхийгээр нь битгий хэрэглээрээ болгож хэрэглээрээ гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр альва хоолыг хэрэглэхдээ бас нөгөө өөртөө тохируулаад миний биеийн онцлог юу гэлээ? Миний эрүүл мэндийн байдал ямар үлээ гэдэгтээ тааруулж бас хүнсээ сонгох нь зөв. Тэгээд брокколины талаар танилцуулах гэсэн мэдээлэл маань юм байна. Ста сонирхолтой гоё мэдээлэл байна. Манай охин анх нэмэлт хоолнд орсон цагаас эхлүүлээд брокколиг өстө нэрээ нөгөө нэг нүдэрээ ч хардгүй гэдэг шиг тийм байсан байхгүй юу. Тэгээд брокколины ач тусыг ч гэсэн би зөндөө уншиж ирсэн болохоор ер нь брокколиг охиноо одоо гэр бүлээрээ хамт хоолдог болох үед брокколиг түүдэггүй болохын тулд айгүй их олон янзаар үзсээр байгаа. Тэгээд нэг нас нэлийн гараад айгүй сайн иддэг болсон. Тэгээд би энэний хувьслыг ингээ харуулсан рилсийг бас өөрийнхөө Instagram хуудасаар хуваалцчихсан.
Тэгээд хүүхэд ингээд ямарваа нэгэн шинэ хүнсийг анх удаа идэхдээ хүлээж авахгүй байх тохиолдол зөндөө байдаг. Тэгээд тэрийг бид нар зүгээр буруу дүгнэлт гаргачих гадаг. Тэр нь манай хүүхд өрөөсөө энийг идэхгүй юм байна. Энэ ногоонд дургүй юм байна гэд хоол хүнснээс нь хасах гадаг. Гэтэл хүүхэд ялангуяа шинэ төрлийн амт, шинэ хоол хүнстэй танилцж байгаа үед тухайн хүнсийг 8-аас 10 удаагийн давтамжтайгаар ойр ойрхон танилцчихж хүлээж авдгаа гэсэн судалгаа хүртэл байдаг. Тэгэхээр хүүхдийнхаа хоолнд брокколиг нэмээд 2-3 удаа туршиж үзэхэд одоо хүлээж авахгүй байгаа бол дахиад туршаад үзээрэй, битгий бууж өгөөрэй. Тэгээд хүнсний одоо тэр ногоогоо эсвэл ямар нэгэн хүнсийг болгож байгаа аргуудаа бас өөрчлөөд үзээрэй. Жишээлбэл жигнээд өгсөн бол дараагийн удаа баг зэрэг шагшуугинд тэ шараад өгч болно. За эсвэл дуртай одоо ногоотой хамт танилцуулах аргууд байж болно. За эсвэл нухаш бас эхний удаа гой сонголт болдог тий. Тэгэхээр төрөл бүрийн гой зутан брокколины зутан шүлэг аягүй гоё болдог. Брокколины зутан шүлгээр танилцуулах гих мэтчлэнгээр ингээ хүүхдтэй ойр ойрхон брокколиг амтлах, үнэрлэх, барихын боломжийг нь олгоод авах юм бол хүүхдээс хүлээж авдаг шүү. Хүүхд хэрвээ нухшилсан төмсөн дуртай бол бас төмсний нухшинда жигэнсэн брокколиныхоо дээдлийн хэсгийг нэг хэрчгээр жижигхэн бүндгэр шиг юмнууд болцдог. Тэрийг ингээд хийгээд өгчхөөр бас дуртай иддэг. Бууз нь бас хийж болно. Ер нь л их олон аргаар хэрглэж болно те. Тэгээд хэрвээ дотор нь агуулгдсан байгаа тэр ашигтай нэгдлүүд нь буурсан байлаа ч гэсэн жишээлбэл буузандаа хийгээд нэлээд удаан жигнээд одоо тэр ашигтай нэгдлүүд нь багассан ч гэсэн эслэг гэдэг нэг юм авч байгаа шүү дээ тийм ээ. Тэгээ эслэг нь болохоор цаашаа эслэг гэдэг маань юу гэхээр бидний бие эслэгийг боловсруулж задлж чадахгүй гэхдээ нөгөө гидсэнд байгаа бичил биетүүд маань тэд нарыг задлаад эсэлтүүлээд боловсруулаад гадагшлуулдаг ингэх замдаа нөгөө хэд маань гоё ашигтай нэгдлүүдийг витамин үйлдвэрлэж өгдөг бид. Тэгэхээр ер нь ингээ гоё ногоо оролцуулаад хооллоод байвал бид эрүүл мэндээ маш сайн дэмжинэ. Тэгээ брокколин дээр бас нэрээ чиний нүдтэй холбоотой ярихтай холбогдуулаад хэлэхэд лютеин бас агуулгдсан юм билэ брокколи. Тэгэхээр бас нүдэнд сайн нөлөөтэй. Ер нь энэ хоол хүнснүүд нөгөө дан ганцхан ширхэг ашигтай нэгдэлтэй байна гэж байдаггүй те. Дандаа олон зүйлийг одоо витамин, амин, энийг ингээд цогцоор нь агуулж идэг учраас хоол хүнсээрээ дамжуулж эрүүл мэндэд дэмжих нь хаяа нэг иддэг, уудаг одоо нөгөө бидний ярьдаг эдшдийн хоол хүнснээс илүүтэйгээр өдөр тутам л юу гэдэг чинь гэдэг нь үр дүн бидний бие дээр харагддаг болохоор тэгээ бид хоёр энэ подкастаараа ингээд танилцуулж байгаамаа. Өнөөдрийн дугаарыг хүлээж авсан, сонссон та нартай маш их баярлалаа. Дараагийн дугаарыг сонсохыг хүсвэл subscribe хийгээрэй. Ингээд бидний дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баяртай.